цэргийн цолтой бөгчүүдийн барилдааны 4-ийн ДАВАА эхэллээ. Мөнхтогтохын начин дүнд төлөвлөж байна. За сүүлийн үед Улсын аймгийн алдар цолтой бөгчүүдийн сайн барилдаж байгаа Баян Өлгийн аймгийн Дэлийн Улсын мөрөдөг аймгийн арсан Мустафад Принцесс эмнэлгийн захирал Жамболот газрын уд компани жолооч найз Сэрэгчээ нараа өндгөлөө зүүлж гарын бэлэг гардуулж байна. За бөхийн барилдааны 4-ийн ДАВААнд аймгийн арсан Бямбадоржийн ДАВААнд аймгийн арсан Орхон баяртай онолтаарсан аймгийн арсан Цэсрэнгийн ДАВААнд аймгийн зан Оргил Баатартай онолтаарсан 2 барьсан дөрээгүй л аймгийн зан Оргил Баатар 3-ийн ДАВААнд аймгийн арсан цогтгөрлийг өвдөшрөөд уулсан. За Асхойросон баруун талдаан давуу удаа бариад авсан. Баруун талдааны хавираагүй сая зайлаад туудсан. Амлалтын даваанд бол ер нь тэгээд Монгол өхийн үндсэн Улсын аймгийн өмнө Улсын мөрөдөг аймгийн начин болоогийн алтан гэрэлтэй онолтаарсан баруун гартаараа давуу удаа бариад авсан. Хутгаа дайрчих үедээ Асхойрослон баруун талдаан хутган дэгээд нь хавираагүй зарим үе зайлан. За энэ бол гоё олон угсраа хийлээд зүүн талдаа мушгаад мордоо тэнцвэр олдогдол түрээд арчиж байна. Улсын аймгийн өмнө Улсын мөрөд бүхэн Улсын ургадын бүх аймгийн начин болоогийн алтан гэрэл аймгийн хурц орсон өсөх үеэр 4 давлаа. За хоёр бүхэн барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулах бах сонирхолтой гоё барилдаан боллоо. За аргаша өнтөрч тоогдоод өвдөглөж байна. Зөвсгөл аймгийн цагаан Улсын мөрөд аймгийн хурц орсон бат төвшин аймгийн начин Элбэгийн Батсуураар 4 давлаа. Бямбадорж арсан Орхон баяр арсан 2-ийн барилдаан бол их үзүүнштэй их сайхан тийм багтай барилдаан болох бах. Аймгийн арсан ариун өмөрөн аймгийн арсан ариун баатрыг зүүн талдаа хавирлаа. За гоё дааж наадгаж хавирлаа. Говьлтай аймгийн Цэс мөрөд хамт ажирд бижэний бүх аймгийн зан ариун баатар аймгийн арсан ариун өмөрөнгөөр 4 давлаа. Барилдааны явцад бол зүүн талдаа хавирсан хавираа бол салахгүй байсараа давж байна. Ариун баатар аймгийн арсан ариун өмөрөнгөөр 4 давлаа. Ариун баатар ариун өмөрөн 2-ийн барилдаан бол их сайхан барилдаан боллоо. Аймгийн арсан Эрдэнэжилүүн ДАВААнд аймгийн арсан ууган ДАВААтай үжүүлсэн барилдаж байгаа 2 бүх барьцуулаасалдаа явна. За Улсын аймгийн Тэсмэн Риатуг аймгийн арсан Цэсрэн Сэлэн аймгийн Орхон. За Бямбадорж арсан аймгийн арсан Орхон баяр 2-ийн барилдаан хоёулаан онж барсангууд. Хоёулаан 2018 онд ард эвсгэлийн 97 жилийн огоор Бямбадорж говьсон бүрт Орхон баяр Сэлэн аймагт төрүүлсэн. Сүхбатын Оргил Баатар зам болон жил 90 тун сайн аймгийн арсан Эрхээ болон аймгийн арсан Адсия 2-ийн барилдаа элэг үлсний барьсан дүрлээ. Хэнти аймгийн Дэлгэр хаан Сом Хэрлэн баян Улаанбагийн Хариат Мөрөн транс компани аймгийн арсан ДАВАА сарангийн Адсия. За Сэлэн аймгийн Орхон тулсан асуул ирнэ. Аймгийн арсан Ганбаатарын ДАВААнд аймгийн арсан Урт баяртай онолтаарчаа. Завхан аймгийн Завхан мандалсан мөрөдөг аймгийн арсан Батсарынгийн Урт баяр Орхон аймгийн баяр наадам дөрүүлж аймгийн арсан цолыг үрдсэн бөхөө. Монгол улсын начин жүлтмэн Сэрэн дөрж аймгийн арсан Дөмөн Дамбарал аймгийн арсан Абразадын Отхон Баатар 2-ийн барилдаан ажиллагаадуллаа. Улсын алдар цолтой олон бөгчүүд Өврөн аймгийн Зүүн баян улаансан мөрөд Ориалактэм Апо компани аймгийн арсан Цэдэн Содном аймгийн арсан Зоригт Баатар 2-ийн барилдаан сая дэлгэсэн зурвсахоор өнгөрлөө. Зоригт Баатар бол их хурдтай мэхэндээ бас их таацтай барилдадаг юм бүх. За өнгөрсөн өвөл хавар болсон томоохон барилдаанд логт оролцоогүй. Өнөөдрийн барилдаанаас барилдаж байна. Ганбаатар арслан аймгийн арслан Урт баяр 2-ийн барилдаа элэг үсэнжигний барьсан дүрлээ. Аймгийн арсан Баарангийн Отхон Баатар аймгийн арсан Цогтоогийн Мөнх баяртай онолтаарсан мөн элэг үлсний барьсан дүрсэн харагдлаа сая. Сэлэн аймгийн Зүүн Бөрөнс мөрөдөг аймгийн арсан Саранбаатар аймгийн арцаг Пүрэв дөржтэй 4-ийн ДАВААнд онолтаарсан. Саранбаатар арсан бол одоо яг хөдөө оронтой ажиллаж амьдарч байгаа. Өнөөдөр одоо хөдөөнөөс ирж барилдаад одоо төвөггүйхэн 3 давчаа 4-ийн ДАВААнд аймгийн арцаг Пүрэв дөржтэй барилдаж байна. Сэлэн аймагт одоо олон жил ус амжилттай сайн барилдаж байгаа. 10 жилийн өмнө үзүүлж байсан 10 жилийн дараа төрүүлж аймгийн арслан болсон юм бөхөө.
За 4987-оос 89 онд алдар нэгэмлэгт цэргийн алба хамт хувааж байсан. За Бямбодор жарсан аймгийн орсон орхон баяр хоёрын барилдаан барьсан дөрэгүү жомно. аймгийн бүрдсэн яриат аймгийн урсаслан мөнхнөөс аврагч спортын хорооны дарга Монгол улсын арцаг өвгийн хүү аригч чадварж Милхаус компани захирлчин зэрэг за мөнх чаргал Баатар Батчин нарын зэрэг цэргийн андууднаас хүндэтгэл үзүүлсэн байгаа. аймгийн орсон Отгонбаатар аймгийн орсон Мөнхөөр хоёрын барилдаан барьсан дөрэгүү жомно цэргийн орсон аймгийн орсон Төмөндөн барилдаан барилдаан аймгийн орсон Отгонбаатарыг амлсан баруун гор Сэнжигний барьсан дурсан Хүнжудаа барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн асуулан Балжирийн Бямба Алтан булаг сумын засаг дарга хүнжудаа барилдааны спортын мастер аймгийн асуулан Батсайхан аймгийн асуулан Бямба сөрөн аймгийн начин насан дөрт айн баруун холдон тойроо суусан онгодлоо өдөр булаг гарсангийн барилдаан дахин татсан Төв аймгийн өндөр ширээсэн мөрөд бүхэнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер сүл дэвийн дэврэ спорт орооны бүх аймгийн орсон хөдөлж Баян хонгор аймгийн орсон Батамгалан унлаа Сэнжигний версэнс баруун талд Монгодод арчиж байна. Аймгийн орсон эрхий булааны барилдаа одоо зүүн талаар амжуулгаж барилдахаар боллоо. Эрхий булаан орсон бол өөрөө зүүн талтай бөхөө. аймгийн орсон Цэсрэн аймгийн зан Оргилбаатар хоёрын барилдаан барьсадарлаа. Эрхий булаан орсон зайд зүүн талдаа хавир адар хөлдүүлсэндээ. Захаа давуудаа бариадавлаа. За ингэж бодон хавирчих юм уу хутгачих үедээ. Зайдад хавирлаад туудлаа. За ингэж бодон хутгаа бас эрхийг баягах хэрэггүй. Зүүн гарлаараа давуудаа бариадавсан аймгийн орсон эрхий булаан. аймгийн арслангууд за насны хувьд бол мэдээ зөрөөтэй. За аймгийн арслан Цэсрэн аймгийн зан Оргилбаатар хэрэг шуудагдсан барьснаас барилдаж эхэлсэн. аймгийн арслан Бямбодорж аймгийн арслан Орхон баяр хоёрын барилдаан гэрн сонирхолтой болон дондосны үхийн улсын аймгийн орсон уугандаа сая өхийлдэх мэхээр аймгийн орсон Эрдэнэ жилууныг давсан. Сэлэнг аймгийн Баян голсон мөрөд зэвсгчний 310 дугаар ангийн бүх аймгийн орсон Батцхийн уугандаа аймгийн орсон Эрдэнэ жилуунаар дөрөв давлаа. Өнөөдрийн өдөө Мөнхтогтохын начны барилдаанаас эхлэн барилдаж байгаа Орхон баяр арслан аймгийн арслан Бямбодорштой барилдаж байгаа. Суйлаа. Заамаа гоё суйлаа да. Хурдтай сайхан барилдаж байна да. Сэлэнг аймгийн цагаан орсон мөрөд Хоструу компани бүх аймгийн орсон баяр сайхны Орхон баяр аймгийн орсон Бямбодорчоор дөрөв давлаа. Зангөр шинэ Сэлэнг аймгийн хан баяр наадамд үнэхээр урамтай сайхан барилдаж. Ганбаатараас шуудагны барьснаас төрж өгөөд туудсан Хурс арсан Мэжсрэн аймгийн арцаг мандахыг төрж өгөөд туудлаа. Абар сугандан сажчих гээд байна. аймгийн орсон Цэсрэн аймгийн зан Оргилбаатар хоёрын барилдаан баруун талаар анзуулгасан шуудагдсан барьсан дүрлээ. Оргилбаатарын бол хөлөмөх их сайтай бөхөө усгрэдүү арцгын шав. аймгийн орсон Жаргалуу түүхийн барилдааны дөрвийн даван завхан аймгийн Алдархан сүмрэх аймгийн орсон Пүрвдөрчийн Батсөгтэй оноолтаараас хоёр хэлэг үсний барьсан дүрлээ. За Жаргалуу тарсан бол Алдар түүх тарийн дамдан авраг улсын гард баяраа нарын хамаатан бөхөө. Сэнжигний барьсан хөрөөлдөн сууж адаарад авсан. аймгийн орсон Орхон баярын аймгийн орсон Бямбодорчийг давж байгаа барилдааныг харууллаа. Монгол улсын аймгийн орсон Баарангийн Отгонбаатар аймгийн орсон Цолтойгийн Мөнхөөр хоёрын барилдаан хэлэг үсний барьсан дүржтэй. Цэсрэн орсон аймгийн зан Оргилбаатар нар баруун талаар анзуулгаа шуудагны барьсан дүрлээ. Урамшуулал шагналгардуулж байна. Төмөндөн бэрлэрсэн гарын нургалсан барьсан сурдуурааны хөнтрөөд дуудж байна. Баян хонгор аймгийн Баян булгсан Мария тариун бүрд зам компани бүх аймгийн арцаг аврацын Отгонбаатартай дөрвийн даванд хүчит барилдаж байгаа. Отгонбаатар өвд цаа хавираа татвардчихлаа. Баасан дээр цааны багшийнхаа мэхээр давлаата.
Хилчин спортын ороо болгон дэвчээний бүх аймгийн орсон Төмөн Дэмбэрэл аймгийн Ярцаг Отхон Баатраар дөрөв давлаа. За бүрөвдөр давуулаа гуйлаа давлаа. Сод Монгол группийн бүх аймгийн Ярцаг Дамжууллаа сөрөнгийн бүрөвдөрч дөрөв давлаа. аймгийн Орслон Зоригт Баатар давж аймгийн Орслон Зэдэн Содон мунлаа. Аймгийн Ярцаг бүрөвдөрч аймгийн Орсон Саран Баатраар дөрөв давлаа. Харанга аймгийн Батсан гэлсэн мөрөд бүх үжиг дэвчээний бүх аймгийн Орсон Батсүхийн Зоригт Баатар сая давсан. Сонирхолтой сайхан барилдаанууд болж байна. Зоригт Баатар Зэдэн Содон марсантай барилдсан. Зэдэн Содон аймгийн Орслон Зоригт Баатар ирэн барилдааныг дахин харуулъя. Аман куйрсан зүүн талд онгодод айрлаа давлаа. Их хэлбэртэй байна да. Нутхан Баатарч барагтай жингиж онгод уулдаг уларсан да. Цаана талд нь одоо хүн халахсан байна зүрээс хөндлөнгөөс харахад нэг тийм бодлын амаргаантай байдлыг харагдмаарг бол тийм барилд харагдах юм. Аймгийн Орсон эрхээ болон аймгийн Орсон Адсын хоёрын барилдаанд зүүн талаар анзуулга барилцаад авлаа. Зүүн талаар анзуулгасан давхар шуудгны барьсан дүрсэндээ. За баруун талдаа хутагаа тэгээд хөмрөд туудсан. За тойруулаад уралсан зүүнээ барьсан сайхан барьсан дүрээд алдлаа да хорзорсон мэж сүрэн. аймгийн Орсон жаргалууд аймгийн Орсон Батсах хоёрын барилдаанд тодорхой байсан дөрэгүү жумна. За цэсрэн Орсон аймгийн зан Оргил Баатар хоёрын барилдаанд баруун талаар анзуулгасан байдалтай барилдаа үргэлжилсээр явна. Сөмөрч гисгсэн өлөн дээр мордоо дарсан суулгацлаа. Сэлэнг аймгийн Орхон тулсан Мариадох аймгийн Сан Сүхбатын Оргил Баатар аймгийн Орсон цэсрэнгээр дөрөв давлаа. За төрүүчийн 7 хоногт болсон Улсын аймгийн аймаг цэргийн цолтой барилдаанд одоо зүр дөрөнд үлдсэн хоёр Орслон нэг нь 3-ын даванд нэг нь одоо 4-ын даванд унж байна. За ер нь юу ч боловдоо. Ганбаатар Орсонгийн барилдаан. За энэс арай өмнөх хэсгийг нарах гал байх шиг байна. Өмнө аймгийн болгонсон мөрөдөх аймгийн 3 царсан бэгзээ мэж зүрэн аймгийн Ярцаг мандахаар дөрөв давлаа. За Ганбаатарсан шууд өгнөрсөн бярда түрээд голлоо дайрсан. Өөрийнхөө үндсэн барьсан тул хүрсэндээ 90 гол төлөв их бярш. Шахаж өрөлдөг Арслан Ганбаатар Арслан зүүн талаар анзуулгасан шууд өгнөрсөн мушиглаа. Зүүн талдаа давууллаа. Гуйда төрлөө давлаа. За үндсэндээ бол бяраараа гэдэг авчиж байна. Тавуулж гуйдаад мхэн даалгаж байна. Болгон аймгийн Болгон хаан дэвчээний бүх аймгийн Орсон Гамбарвын Ганбаатар аймгийн Орсон урт хоёраар дөрөв давлаа. Баатар аймгийн Орсон урт хоёраар давлаа. аймгийн Орос Отхон Баатар аймгийн Орослон Мөнхтогтохын хоёрын барилдаан бол дахин барилдаж байгаа оюулан хэдэг усны барьцтай байсан барь садрлаа. аймгийн Оросын тогтох жаргал бүх юм барилдааны 4-ийн даванд аймгийн Оросын хаш эрдэнтэй өжөзөн барилдаж байгаа. Хоёр Орослонгийн барилдаа хэдэг усны барьсан дүрлээ. Атхан Баатар самбал өрөн зүүн талдаа давуулаад цодгоных нар хорон мэдээр сатгаа бариад авсан. Толгой нэг сугандоогоор зөрүүж гарч ирээд уйдчих юм уу буцаагаа тотчихж магадгүй. За Барангийн Атхан Баатар Орслон давуулаад өрөөд авсан да.
Асал одоо илцэгэн зүүн дашаагаан давж өрөөдөг хөхтөө зүүн талдаа давуу уулж үйдэн хутган тохон нотоос зүүн талдаа МБөхөө. За зөрөгт Батар Арслан гарын талдаа дамжаад ардна гарлаа. Хараад барьсан дүр чадсангүй Мөнхтогтохын Арслан. Цолтойгийн Мөнхтогтохын 2 аристур тавилдсан. Аймгийн Арслан Иркэ болон аймгийн Арслан Азси 2. За Мөнхтогтохын Арслан бол одоо өнгөрсөн жилээс эхэж одоо нийслэл Улаанбаатар хотод одоо ирж одоо бэлтгэл сургалт хийж барьж байгаа. Нэг үсэг бас хөдөө оронт ажиллаж амьдарч байсан бөхөө. Аавд аймгийн үеийн цэмэрэд аймгийн зан урт насан байна. Мөн л одоо хөдөө оронт ажиллаж амьдарч байгаа нийслэл Улаанбаатар хотод ирж одоо бэлтгэл сургалт хийгээд одоо сүүлийн сайн барьж байгаа. Томбор айтах барьсан жилжижээ. Аймгийн Арслан ганцхан сэжээд барьсан задлж байгаа нэрхий болон Арслан бяртай байгаагийн шинж. Аймгийн Арслан Отгонбаатар Мөнхтогтохын Арслан 2-ын барилдаан зүүн талаараа зулглоо. Холгоо зөрүүлээд баруун зулгооны барьсан жилжиж байна. Мөнхтогтохын Арслан холгоо зөрүүлээд эгмрүүн тулаад мөргөлөө. Отгонбаатарын зүүн хөл бол хэцүүтэй. Зүүн хөлдлөр нь яран оролтгүй. За сугдаж яваад маш ихсэн дутуудлаа дахиад сугдсан байна. За сугдаа бариад авсан шуудганы барьцтай байгаа. Иркэ болон Арслан сугдаж мушгаа дутуудлаа. Давуулаа гуйлаа давуулаа. Хүний сурсан мэхдэг бол ийм айхтар да. Хоёулт аймгийн алуун сумын гэрээ хан тайшир бүхэн дэвчээ алдар спорт орооны аймгийн Арслан Баарангийн Отгонбаатар давж аймгийн Арслан Мөнхтогтохын өвдөг ширөөдлөө. За хоёр бүхэн холдоорой. Тэгээд хөлийн зэц асуулууд шийдвэрэн гаргана штэ. Аймгийн Арслан Батсөх аймгийн Арслан Жаргалбат 2-ын барилдаан баруун талаар анзуулгасан байдалтай байсан барьц задарлаа. Хаш эрдэнэ Арслан Догтох Жаргал Арслан гол одоо баруун талаар анзуулгаж барилт харуулсан. Баны шууд нүрлээ. Давуулаа гуйдлаа. Сайхан гуйдлаа да. За бүхэн аймгийн алдар хаансан Мөнхтогтохын аймгийн Арслан бүр өдөр жим Батсөх аймгийн Арслан Жаргалбатаар 4 давлаа. Сэвсэг төчний 1.1-р ангийн бүх аймгийн Арслан Батсөх. Барилдааны 5-ын даваан аймгийн уртаслангуудыг хөндлөж хойгөрье. Тогтох Жаргал Арслан аймгийн Арслан Хаш эрдэнэ 2-ын барилдаан барьц задарлаа. Сэлэн аймгийн зүүн бүрэнс Мария Улсын начин жулбын Мөнхтогтохоо 1987-1988 89 онуудын үндэсний өвхийн өсвөр үе залуучуудын Улсын авраг шалруулах барилдаанд амжилттай барилдаж байсан бөхөө. 88 оны Улсын аврагын барилдаанд бол шагналт байрын шалгарч байсан. Мордсон аймгийн Арслан гэрхээ болон дутуудлаа. 1997-98-99 онуудын Улсын их сорилго барилдаанд ирж амжилттай сайн барилдаж байсан. Өдөөгийн бүсийн барилдаанд Улсын их сорилго барилдаан 1988-89 онуудын үед үндэсний өвхийн Улсын авраг шалруулах барилдаан гэж болдог байсан. Өсвөр үе насан туршид залуучууд гэсэн 3 ангиллаар явагддаг байсан. Энэ барилдаан бол одоо 1990-ад оны ихэнх үед одоо нэрээ өөрчилж Улсын их сорилго нэртэй болсон. Одоо сүүлийн жил бол энэ барилдаан огцохогдхон байсан. Энэ барилдаан бол одоо бас их тойргийн сайхан барилдаан болдог байсан. Мөнхтогтохын начин бол одоо сэлэнгээс ирж их сайн барилдаж хөдөөгийн бүсийн барилдаанд төрүүлж шагналт байранд одоо шалгарч байсан. Эрхэм баяр авраг хүрэлцэн ирсэн. Совсглийн Батар Улсын сумын начингууд одоо ирж амжилттай сайн барилдаг болгоны самдан жамсгээд одоо сайн бөхчүүд ирж барилдацгаадаг байсан Улсын их сорилготой. Монгол Улсын саруу сайжрах зан нэгдлийн жаргал баяр зан хүрэлцэн ирсэн байна. Тогтох Жаргал Арслан бол их барилдаанч юм бөхөө. Хэнтэш одоо бас хараад үзэхэд бол ер нь сайхан барилддаг, их зоригтой сайхан барилддаг. Жохон барилдааны төгсгөл дээр нь жохон алдаатай барилддаг юм бөхөө. Мэдээж хэрэг бол одоо багш тасгалжуулагч нь энэ дээр нь дүгнэлт өгсөн байж бол таарна. Сааман Сэлэнг аймгийн Чавлан сумын Риа талдар спорт орооны үг Монгол Улсын харцаг. Сааця Томбрайда дараа бариад авчаа. Томбрайд хол одоо мих биш барьц гэж одоо
начин хэлдэг. Том барайдах барьцнаас одоо өргөдөг, том барайдах барьцнаас өргөх мөхийг бол одоо даян авраг сэрэтэрийн цэргийн авраг бол одоо их алдартай сайхан хийдэг байсан гэж одоо ахмад өвчүүд ярьдаг. Том барайдах барьц бол одоо том барайдуулсан хүн бол их амархан цуцдаг. Одоо 2-3 удаа өгс хийжээд сая эрхээ болоо одоо 2 суганд нь 2-3 удаа сэжсэн. Энэ бол бас маш их хүч зарцуулдаг. Тэр хэрээр бас их цуцдаг тал бий. Олон арслангууд хүрэлцэн ирсэн байгаа. За мөн Сэлэнг аймгийн биеийн спортын хорооны бөхийн дасгалжуулагчаар олон жил ажиллаж байгаа. Аймгийн зан Данзангийн Эрдэнэ нутагш хүрэлцэн ирсэн байна. За хоёр арслан барилдаа марсадарлаа. Засаг дарга Бадрал дарга хүрэлцэн ирсэн байна. За мөн зүүн бүрэн сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга мотоспортын олон улсын хэмжээний мастер Баасанжов хүрэлцэн. За мөн Хосдруу компани захирал Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Баярхуу захирал хүрэлцэн ирсэн байна. За манай Мөнхтогтохын начны нагцах төрийн их зайран Бямбудоржгой хүрэлцэн ирсэн байна. Ховд аймгийн Нариусмын явгуул. За улсын хурлын эрх гишүүн хотын бие төлөөлөгч зүүн бүрэн сумын засаг даргасан Батчулуун дарга хүрэлцэн ирсэн байна. За мөн хотын зам компани захирал Атар баяр захирал өнөөдрийн барилдаанд хүрэлцэн ирсэн байна. За та бүхэндээ бас начнаа хүндэт гэж хүрэлцэн ирсэн очид нийт сэлэнгчүүд түүний дотор зүүн бүрэнчүүдтэй бас начингийнхаа өмнөөс талархал дэвшүүлж амжилтуудтай аз жаргал сайн сайхан бүхний талбайд барилдаж байгаа 2-4 бөхийн барилдаанаар 4-ийн даваандрал нь аймгийн арсан дандингийн тогтох жаргал аймгийн арсан хашир эрдэнэ 2-ийн барилдаа одоо зүүн талаар анзуулгаж шуудагдсан барьсан дөрж барилдахаар боллоо. Толгойн уруула дараа барайд авсан байна. Аймгийн арсан Азия тохиолдуулан аавдан бас хүндэтгэл үзүүлэхээр Монгол улсын начин Мөнхтогтохын начны хөө алдар спортын хорооны тамирчин төмөн хүслэн хүрэлцэн ирсэн байна. Ингээд төмөн хүслэн хүрч байна. Зүүн талаар анзуулгаж барилдах гэж байна аймгийн арсан Азия аймгийн улаанаар. Улсын начин Мөнхтогтохын хөө төмөн хүслэн алдар спорт хорооны тамирчин төмөн хүслэн аавдан одоо хүндэтгэл үзүүллээ. Дахин баяр хүргье. За манай Мөнхтогтохын начин бас талархал дэвшүүлж энэ чилгээ дэвшүүлье гэсэн байна. Манай Мөнхтогтохын начиндаг микрофон аваачаад өгөөрэй. Хөмөрлөө гарын нургасан барьсан сөмрөд дуудсан. За та бүхнийхээ өмнө Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумын гэрьяат бүхийн сан барилдааны спортын мастер Монгол улсын начин Чүлтмийн Мөнхтогтохын начин хүндэтгэлтэйгээр өрж байна. Аймгийн арсан тогтох жаргал аймгийн арсан хашир эрдэнэ 2-ийн барилдаанд зүүн талаар анзуулгаж одоо шууд өгний барьцнаас барилдаа өргөжлөх гэж байна. За аймгийн арсан Сэдэн Содном аймгийн арсан Зоригт Баатар 2-ийн барилдааны эцсийн шийдвэл хараахан гараагүй. Дэлгэцэн дээр бол удаашруулсан байдлаас бол 2-3 удаа харуулсан. Барилдааныг харахад бол элдв маргаан бол баймааргүй юм. Тэгэхээр юун дээр маргаад байгаа бол одоо тодорхой бус байх шиг байна. Та барилдааны явцад барьц тавилцаагчд барилдаа эхэлсэн байдгийм үү, үргэлжилсэн байдгийм үү? Тиймэрхүү зүйл одоо байж болзошгүй байх шиг байна. Монгол улсын авраг гунаач ирэх юм байна. Монгол улсын авраг Монгол улсын арц өсгөрөөд өв. Зүүнний маллаа харцах Монгол улсын ардын багш Монгол улсын гавь тасгалжуулагч юу чөөд архичээд орж
Улсын Ч.Мөнхтогтохын өөрийн нэрэмжит барилдаанаа тохиолдуулан Цэргийн аймгийн мандалсан мэрэгдэх Монгол улсын авраг гунааживын эрхэм баярт хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардуулж байна. Алдрын спорт хорооны хутгалаа баруун талдаа их доогоор өсгий гөрөн шуутгаа дарагшан суулгачихлаа. Улсын өндрөн гайсан мэрэгдэх аймгийн арсан дамжууллаа тогтож яригла аймгийн арсан аширтнэр дөрөв давлаа. Улсын Ч.Мөнхтогтохын Цэргийн аймгийн орхон тулсан мэрэгдэх алдрын спорт хорооны хэрэгжүүлэлтийн албаны дарга 5 хаан бөхийн дэвжээний дасгалжуулагч багш Монгол улсын ярацсан төвдөн дөржийн өсгөр илүүд сая өндгөл үзүүллээ. Аймгийн өндрөн гайсан мэрэгдэх элчмийн төвөр спортын хороо уснур үхэн дэвжээний аймгийн арслан дамжууллын тогтох ширгаллаа тогтоорлоо. За эрхэ болон газрын аслангууд шууд гэнэвэр синжиг тавилсан аймгийн арслан газрын аймгийн арслан эрхэ болон аймгийн арслан Азия хоёрын барилдаан. За Азия бол одоо хүний хийсэн мэхэн дээр бас их үлдэцтэй баяг сайн суулж барилддаг барилдааны онцлогтой бөхөө. Их багаасан одоо авраг дээр сургууль дээр гавья дасгалжуулагч Адия хөгийн шав болж ирсэн бөхөө. Хотголоо туудлаа зүүн талдааны хотгоод туссан эрхээ болон арслан. За иллээ. Тахимдаж яваад өөрөө барьцаалдаа дургшаана хүчиндээ явчих гэж байна. Шимтэйхэн болж байна да. Баруун талдаа их гоё хутгсан байна аймгийн ярсан дамжууллын тогтох ширгал хашир ингээ өсгий гөрөн шуутгаад ямар ч одоо хариу өмнөх тогтож үлдэх тийм боломж нөхцөлөөр утгасан. За бөхийн өргөний дэлгэцэн дээр бол Сэдэн содном арслан аймгийн ярсан Зоригт Баатар хоёрын барилдааныг бол нэлээд удаашруулсан байдлаас олон дахин харуулсан. За гэхдээ бол одоо сая Сэдэн содном арслан бол ДАВАА тогтоорчлоо. Эрхээ улаан арсан 100 гардлаараа гарын гадуур нурлаа давуулаа бариад авсан. Азияш бас их тогтож үлддэг хүний хийсэн мэхэн дээр их үлдэцтэй барилддаг барилдсан бөхийн бол бас нэлээд цуцаадаг ийм одоо барилдааны онцлогтой харагддаг. Азияг давж байгаа бөхчүүд бол бас цаашаа даваанд барилдахад бас нэлээд бас цуцсан байдалтай дараагийн даваанд очдог.
талбай эдвэрлэж байгаа хоёр орслонгийн барилдаанаар 4-ийн даваа өндөрлөн. За маргааш Монгол бөхийн өргөн 14 цагаас Монгол улсын арсан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх 10 үндэс компани нэрэмжит Улсын аймгийн алдар цолтой өчид 256 бөхийн барилдаа Монгол бөхийн өргөнд болон за эх 7 хоногт буюу 5 дугаар сарын 11-нд Дундгой аймгийн Мандалгой хотод ардын болов сурлын дэргүүн ажилтан багш тасгалжуулагч Балжирийн халтрын нэрэмжит Улсын аймгийн алдар цолтой шагнадын сан өндөртэй өчид 128 бөхийн барилдаан Дундгой аймгийн Мандалгой хотод болон за 5 дугаар сарын 19-нд Монгол бөхийн баяр Овснуур галын 20 жилийн өсрүүлсэн Улсын аймгийн алдар цолтой өчид 156 бөхийн барилдаан Монгол бөхийн өргөнд болон хөмөрлөө Азия гарын нургалсан Азизууны барьсан дүрсэн байсан барьцаа алдчихж байна. Яасын барьцтар төвлөсөн одоо сайхан голлуулаад барьцаар нь эрүүлж өрөлдүүлээрэ. За бөхийн барилдааны 5-ын даваанд аймгийн гурцэслэн бат төвшин аймгийн арслан Гамбаатрыг аймгийн гурцэслэн Мижитсүрэн аймгийн начин алтан гэрлийг аймгийн арслан Дөмөн Дэмбэрэл аймгийн зан ариун аймгийн арслан Отхон Баатар аймгийн арслан Дугтах Жаргалыг тус тус амлаж яваад байна. За Улсын Ч.Мөнхтогтохын начны нэрэмжит барилдааныг тохиолдуулан начин дамас хүндэтгэл үзүүлэхээр ах トゥ нар нь хүрэлцээрсэн байгаа. Ингээд начны ах トゥ нарыг за одоо аймгийн арслан Эркий улаан давхар шуудагны барьцаа авч одоо барилдах гэж байна. За Монголын үндэсний өвхийн холбооноос 3 дугаар сарын 23-наас эхлэж одоо барь сонголтыг туршилтын журмаар өөрчилсөн давхар шуудагны барьцаанаас барилдуулж байгаа. За томбор айтах барьсан жилжих шиг байна. Аймгийн арслан Азия. За одоо аймгийн арслан Азиягийн талаар бол шуудагныхаа барьцыг авч өрөлдөх цаг нь улсын ээлжин улсын давхар шуудагны барьсан дүрлээ. Холоос үтгээд мордсон түрээд хөөлөө. Шуудагныхаа барьцыг алдсан баруун талдаа суугдсан барьсан жилдсэн Азия арслан. За 1980-аад оны үед бол одоо бас барилдааныг удааширсан тохиолдолд идэвхээр дагуулж барилдааныг одоо шийдвэрлэх тийм тухайн үеийн бас дүрэн байсан. Хэн одоо хурдтай идэвхтэй санаачлагтай барилдсан хүний одоо давааны шууд ялалт өгдөг тийм одоо тохиолдол ус байсан. За сүүлийн жилүүдэд бол одоо Монгол үндэсний өвхийн барилдаан удааширсан тохиолдлоос болж одоо энэ барьц сонгох гэдэг дүрмийн залч нэр бий болсон. За энэ бол бас нэлээд маргаан шүүмжлэл бас дагуулсан. Энийг бол бас өөрчлөх зорилгоор одоо бас сүүлийн жилүүдэд сүүлийн одоо 2 сарын хугацаанд туршилтын журмаар нь давхар шуудагны барьцнаас одоо өгчүүдийг бол барилдуулж байгаа. Ямармаа дүрм журм бол одоо бас анхандаа бол бас хүндрэл бэрхшээлтэй бас тулгардаг. Анх бол одоо барьц сонголтыг бол одоо анхаарч ирж явахад хүмүүс их шүүмжилж хүлээж авдаг байсан. Сүүлдээ бол одоо бөгчүүд бол дүрмтэйгээ уялдаж барьц сонгоноос их сайн барилдцгаадаг болсон. Гэхдээ одоо барьц сонголтоос барьц сонгоноос болж одоо бөгчүүдийн жин нэмэгдсэн хөдөлгөөн саарсан уран гурц барилдаан тэр болон харагдах байсан гэдэг шүүмжил бол дагдаг учраас бол одоо бас үндэсний өвхийн холбооны удирдлагууд бас энэ барьц сонголтыг бас өөрчлөх зорилгоор туршилтын хугацаанд одоо энэ дүрмийг хэрэгжүүлж барилдуулж байгаа. Зүүн талаараа золгосон Эркий улаан арслан давхар шуудагны барьсан дүрсэн байна. За ингэж бод буцаагаад хайрхчгүй болох шиг байна. Барьцаа алдчихж байна. За хоёр бүхэн барилдаан бол барилдаа эхлээд одоо 34 минут барилдаж байна. 34 минутын хугацаанд хоёр бүх одоогоор илцааг байгаа. За дүүгүүр Мөнхтогтохын начин бол одоогоос яг 20 жилийн өмнө
Монгол улсын начин цолыг хүртэж байсан ийм бөхөө. Ер нь хөдөө оронтолтой одоо ажиллаж амьдарч байсан. Нэг удаа дотны найз одоо улсын начин амар жаргал начингийн малгайг өмсөж үзчихэд одоо ер нь одоо улсын цол авах юм бол ийм малгай тэмдэгтэй болох юм байна гэдэг санаа төр. Ер нь улсын цол бол яадаг үлээ гэж одоо бэлтгэл сургуультаа чамаар улсан. Тэгээд улсад ирж бэлтгэл сургууль хийсэн. Улсын баяр наадам дамжууллаа одоо улсын цолд төрсөн гэж ярьдаг юм билээ. Тэр 1900 одоо 60 70 80-аад оны үед одоо болдог байсан улсын авраг шулруулах барилдаан, Монголын бүх ордны сертификатын барилдаан. За 1990-ад он гараад одоо нэрээ өөрчилсөн улсын X хорилго барилдаан гэж. Энэ барилдаанууд бол тухайн үедээ бөхчүүдтэй бас их ээлтэй ийм сайхан барилдаан болдог байсан. Тэр барилдаанд одоо тойргийн барилдаанд одоо тойргийн цолоос олгодог байсан. Тойргийн цолчид олон хөгчүүд ус энэ улсын авраг Монголын бүх ордны сертификатын барилдаанд амжилттай сайн барилдад цол авсан, цолоон цаашаа улмаар ахиулсан тохиолдол бол олон бий. Энэ барилдаанд бол одоо хөдөө орон нутгийн бас олон сайхан арслангууд аймгийн төлөөсөн олон бөхчүүд одоо ирж барилддаг байсан. 1900 одоо 87 оны Монголын бүх ордны сертификатын барилдаанд 34 бүх тойргийн журмаар барилдсан байдаг. 1988 1989 оны улсын авраг шулруулах барилдаанууд бол дандаа одоо хөдөө орон нутгийн аймаг дүүргээс шалгарсан одоо шилдэг бөхчүүд ирж 5 өдрийн турш одоо барилддаг байсан юм. Эдгээр барилдаануудаас бол их олон сайхан бөхчүүд ус тодорч гарч ирсэн байдаг хөдөө нутгийн бөхчүүд. Түүний нэг нь бол одоо энэ дүүгүүр Мөнхтогтохын начин. Улсын их сорилго барилдаан гэж нэг үйл цогт нь хийдэг байсан. Сүүлдээ бол улсын их сорилгыг бол одоо хөдөөгийн бүс гэж дотор нь бас ангилдаг болсон. Хөдөө орон нутгийн ажиллаж амьдардаг бөхчүүд бол хоорондоо барилддаг болсон. Улсын их сорилгын одоо хөдөөгийн бүсийн барилдаан Төвсгөл аймгийн бүх улсын начин Бадарал, Увс аймгийн малчин сумэрэх Монгол улсын начин Улсын Сумья, Улган аймгийн ирэх аймгийн олсон Сандан Жамцгал одоо олон бас сайн шилдэг бөхчүүд ирж барилдцаадаг байсан. Говьсомбор аймгаас одоо Төмөн жаргал, Аз жаргал ирж одоо уйлаа оролцож байсан. Хэнтэй аймгаас одоо Базаргүрийн Оюун болд, Торнод аймгаас аймгийн орслон, Боорьёгийн Хатан бөв аймгийн орсон Ган толго. За Хэнтэй аймгаас одоо аймгийн орсон Цагаачингийн Баяраа гэдэг одоо 2000 оны одоо улсын их сорилго барилдаанд хөдөөгийн бүст ирж одоо барилцгаадаг олон бөхчүүд бий дээ. Зөвхөн жишээ татжил одоо саяны бөхчүүдийг нэрийн дурдж байна. Зүүн хавирлаа. Хавираад буцаага давуулсан. За энэ Мөнхтогтохын начны нэрэмжит барилдааны тохиолдуулан уран барилдааны тусгай шагналыг Сэлэнг аймгийн баруун бүрэн сүм яриат Монгол улсын уран барилдаанд начингуудын нэг Сэлэнг аймгийн мөхий холбооны төрүүлж гишүүн Монгол улсын өсгөдөр начин Бүрэнбаатар олохгоор шийдвэрлсэн байна. За энэхүү Бүрэнбаатар начны нэрэмжит уран барилдааны тусгай шагналыг Архангай аймгийн Мацангал сүм яриат бүх аймгийн асуулан Соригт Баатарт олохгоор шийдвэрлэжээ. За Мөнхтогтохын начны нэрэмжит барилдааны уран барилдааны тусгай шагналыг манай Бүрэнбаатар начин Улсын гардуулахаар шийдвэрлсэн. Архангай аймгийн Мацангал сүмийн яриат бүх аймгийн асуулан Соригт Баатарт олохгоор шийдвэрлэжээ. Халбай дөрөлдөж байгаа аймгийн орсон Азийн аймгийн орсон Эрхий болон хоёрын барилдаан бол нэлээд удаан ширч байна даа. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сум, Хэрлэн баян улаан сум гэж одоо хуучнаар бол сум байсан. Одоо бол Дэлгэр хаан сумын баг. Хэрлэн баян улааны одоо бол ийм бүх аймгийн орсон Азия. Хилчин спортороо мөрөн транс компани бөхөө. Аймгийн орсон Эрхий болон баян өлгийн аймгийн Алтай эсэм ариат өлгийн хүчтэн бүхийн дэвчээ. Баян өлгийн аймгийн хөгжлийн төлөө сангийн нэр дээрээс одоо барилдаж байгаа арслан. За Сэлэнг аймгийн зүүн сумын бүрэн тал компани агрономч захирал Нямжав
нэрэмжит барилдааныг тохиолдуулан бас Мөнхтогтохын начиндаа үнэтгэл үзүүлгээр үргэлжлүүлсэн ирсэн байна. Ямж үзэхлийг үрье. Өнөөдрийн барилдааны тусгай шагналыг Сэлэнг аймгийн баруун бүрэнс Мариат бөхийн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр начин наран цэцгийн бүрэн баатар Харанга аймгийн Батсан гэлсэн Маридох аймгийн Улсын Батсхийн зоригт баатарт гар дуулаж баяр хүргэлээ. Зүүн талдaan зайлж хавираад арднагараа давтаглуулчих байна. Баян өлгийн хөгжлийн төлөөсөн өлгийн хүчит мөхийн дэвжээний аймгийн Улсын машин эрхээ болон аймгийн Улсын адсыягаар дөрөв давлаа. За аврагд эсрэг уулыг бол одоо төгсөж гарсан